Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгээр амтад кремтэй аяхан кекс хийсэн байгаа. Одоо ингээд эхэлцгээе. Орцонд маань 3 ширхэг өндөг, 2 цайны халбах нунтаг хөөлгөгч буюу baking powder, 130 г сахар, 1 ут ванилийн сахар, 80 г зөөлрүүлсэн цэцгийн тос, 200 г гурал, 140 мл сүү орно. Эхлээд өндгөө хагалаад нэг савнд ингээд хийчин. Дээрээс нь ванилийн сахараа мөн энгийн сахар хийгээд миксердэн. Дараа нь цөцгийн тосоо хийгээд ахиад миксердэн. Цөцгийн тос маань маш сайн зөөлрсөн байх ёстой. Одоо сүүгээ хийн. Мөн үлдэгдэл орцуудаа хийгээд сайтар хольж өгнө. Зурмаг маань ийм болсон байна. Одоо бэлэн болсон зурмага хэвэндээ хийн. Ингээд урьдчилж халаасан шарга шүүг нь 180 градус 30-аас 40 минут болгоно. Одоо кремээ хийцгээе. Орцонд маань 2 удаа крем төгрүүлэгч, ванили өх бага зэрэг, 3 амны халбаг нунтаг сахар, 200 мл сүн крем буюу whipping крем, 250 г чиз бэслэг орно. Одоо сүүн крем дээрээ 1 ут крем төгрүүлэгчээ хийгээд миксердэн. Дараа нь бэслэгэн дээрээ 1 ут крем төгрүүлэгчээ, сахараа мөн бага зэрэг ванили өх хийгээд зөөлөн миксердэн. Ийм болсон байна. Одоо сүүн кремтэйгээ холиод зөөлөн хутгаж өгнө. Бэлэн болсон кремээ ийм кремний утанд хийсэн байгаа. Аяхан кекс маань ийм болсон байна. Одоо кремээрээ чимэглэе. Ингээд амтад кремтэй аяхан кекс маань бэлэн боллоо. Амжилт хүсье. Түр баяртай.